Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Хүн хийсэн ажилдаа эзэн болж хийж буй ажлынхаа үр шимийг хүртэнэ гэдэг бол маш бахархууштай. Тэгээд сонголтондоо үнж байна гэдэг бол үнэхээр хүнд байх ёстой багтам зан чанар юм аа. Ингээд намайг пүрж буюу мөнхцэг гэдэг би та бүхэндээ Greenway компанийнхаа цолны талаар товч танилцуулах гэсэн. Greenway компани болохоор 10 гаруй жил Экавита нэртэй компани Оросын зах зээл дээр үйл ажиллагаа явуулж исэн ба 2017 оноос хойш нэрээ өөрчлөөд Greenway компани болоод маркетингаа шинжилээд шинээр зах зээл гарч ирснээс хойш одоо 4 жил болж байгаа. Манай Монголд бол ерөнхийдөө орж ирээд 2 жил болж байгаа. 2 жилийн хугацаанд бол маш олон амжилтуудыг гаргасан, маш олон айлыг одоо эрүүл эко бүтээгдэхүүнээр ингээ хангаж явж байгаа. Мэдээж хэрэг хүн хийх гэж байгаа зүйлээ мэдээж хэрэг сайн судлах хэрэгтэй. Судлаад би яг юу хийх гэж байгаа вэ? Үүнийхээ үр дүнд би одоо юу хүртэх гээд байгаа вэ гэдгийг маш сайн ойлгож явах хэрэгтэй. Түүнд нь төвхөн болгож өгөх үүднээс би одоо Greenway компанийнхаа цолны талаарх мэдээллийг товчхон одоо танилцуулъя. Цолноос гадна маркетингтэй холбоотой бүх мэдээллийг бол маш наривчсан байдлаар манай офис дээр ингээд цаг аваад ирээд сургалтанд хамрагдаад ойлгож одоо бичиж авч болно. Одоо миний ярих гэж байгаа цолны талаарх мэдээлэл бол зөвхөн ямар цол байдаг. Түүний одоо цолыг дагалдаж биднэрт ямар шагнал урамшуул ирдэг вэ? Бид нар одоо эндээс юу олж авах вэ гэдэг талаар товчхон өгч байгаамаа. Цолноосоо өмнө одоо тухайн хүний одоо бизнес хийх хүсэл сонирхлоос шалтгаалаад одоо жишээ нь би борлуулалтыг одоо илүү дэмждэг бол би одоо 50 оноос дээш хийсэн идэвхжлээс шууд 40% урамшуул аваа явдаг байгаа. 40% урамшуул дээр нэмэгдээд 50 оноос дээш хийгдсэн онооноос шалтгаалаад 10, 20, 40% бэлгийн урамшуулалтаас хамрагддаг байгаа. Ерөнхийдөө бол маркетинг бол маш уян хатан. Чи зүгээр борлуулалт хийгээ явах сонирхолтой бол энэ дээрээ дөрвөлөөд ашиг олж болно гэдэг ийм боломжийг олгосон байгаа. Хамгийн анхны цол буюу S1 цол. S1 цол маань болохоор одоо би өөрийнхөө хийсэн 50 оноо ч хийж болно, 500 оноо ч хийж болно. Миний оноон дээр манай багийн буюу би өөрийнхөө багт бүртгэсэн бүх гишүүдийнхаа оноог нэмээд 750 болсон байх юм бол би одоо нэгсэндээ анхныхаа цолыг буюу S1 цолондоо өрнө. S1 цолын ашиг тус юу вэ гэхээр 50 оноос дээш борлуулалт хийсэн бол тухайн борлуулалтаас 40% цалин авчиж байгаа. Дээрээс нь бэлгийн урамшуулалт хамрагдаж болж байгаа. Дээрээс нь S1 гэдэг чинь багтаа болсон цол 750 оноо буюу S1 багтаа болсон цолны урамшууллыг дахиад нийт багийнхаа 750 онооноос 6% авдаг байгаа. Дээрээс нь өөрт ойрхон одоо цолгүй бүх хэн 6% авдаг байгаа. Тэгэхээр S1 цолны давуу тал инэ. S2 бол өөрийнхөө оноог багийнхаа бүх гишүүдийн оноотой нийлүүлээд 1500 оноо болсон бол S2 цолонд хүрлээ гэж одоо ойлгож болох ба S2-ын цолны урамшуулал 1500 онооноос 12% авна. Тэгээд өөрт ойрхон цолгүй бүх одоо багаасаа 12% авч эхэлнэ. Өөрт ойрхон одоо багаасаа 6% авч эхэлдэг байгаа. Өөрт ойрхон баг, цолгүй баг гэдэг маань одоо 750 онооноос доош оноотой нэг бүхэл бүтэн багийг хэлж байгаа гэсэн үг. Одоо жишээ нь 750 оноотой доор миний доор байгаа нэг баг 750 оноотой байх юм бол энэ баг маань S1 цолтой баг гэж ойлгоно. 750-аас доош байх юм бол цолгүй баг гэж явж байгаа учраас би тэндээсээ S2 цолтой энэ багаасаа би 6% авна гэсэн. S3 цол маань болохоор багаараа нийт 2500 оноо хийсэн тохиолдолд S3 цол гэж цолтой болох ба тухайн цолны одоо урамшуул нь S1 2 цоллоос одоо давуу тал нь гэх юм бол нөгөө цолгүй багаасаа авдаг бүх одоо хувьд нь өсөө явцдаг байгаа. Тэгээд S3 цолтой болчингуудаа нийт багийн онооноос 18% өөрт ойр цолгүй багаасаа 18% авна. Өөрт ойр S1 цолтой багаасаа 12%. S2 багаар 6% урамшуул ингээд аваа явчихнаа. Цол ахих тусмаа
одоо цолтой цолгүй багаас авах бүх хувь одоо өсөж идэг гэсэн. За дараагийн цол маань лидер буюу багаараа 4,000 оноотой багийг лидерийн цолтой боллоо гэж үздэг ба. За лидер цолны давуу тал нь юу вэ гэхээр лидер цолноос эхлээд аяллаа урамшуул орж ирдэг байгаа. За аяллаа урамшуул нь сар бүр 280 мянган төгрөг орж ирдэг. За тухайн аяллаа урамшууллаа 12 сарын турш хадгалчаад аялалд хамрагдахгүй гэж үзэх юм бол 13 дахь сарын цалин болгоод бас авчиж болдгоор давуу талтай байгаа. Тэгээд ерөнхийдөө лидер цолны давуу тал гэх юм бол одоо цолтой цолгүй багуудаас авдаг бүх одоо хувь нь өсөөд за би лидер цолтой болчингуудаа өөрийнхөө одоо багт байгаа цолгүй бүх багаас 24% авна. За дээрэс нь би S1 багтай цолоос 18% авна, S2 цолтой багаас 12%. За тэгээд S3 багаас 6% авна. За тэгээд дээрэс нь Greenway компанид бүртгүүлснээсээ хойш 3 сарын дотор лидер цолоо хаачих юм бол ерөнхийдөө S1 2 3 гэсэн цол маань бол тухайн сарда барьдаг 1 сарын хугацаатай барьдаг ийм цол байгаа. Лидерийн цолыг бол 2 сар барина. Greenway компанид бүртгүүлснээс хойш эхний 3 сар дотор лидерийн цолоо хаах юм бол хурдан гарааны урамшууллыг сая 400 мянган төгрөгийг 5 сарын хугацаанд одоо миний авах ёстой бүх цалин дээр 5 сарын хугацаанд хувааж ингэж олгодог байгаа. Тэгэхээр 3 сарын хугацаанд гэдэг маань нэгсэндээ би бүртгүүлсэн сардаа одоо бараа бүтээгдэхүүнтэйгээ танилцлаа, маркетингаа өөрийн болголоо. 2 дахь сардаа би лидерээ нээгээд 3 дахь сардаа хаах юм бол нэгсэндээ би лидерийн хурдан гарааны урамшуулалт хамрагдчихлаа гэж үзэж болно. За дараагийн цол бол лидер 1 цол. За лидер 1 гэж юу вэ гэхээр би өөрийнхөө багт лидертэй болсон бүтэн багтай болчлоо гэсэн. Тэгэхээр би манай багт байдаг хичнээн гүнээс одоо лидер гарч ирсэн бай, надад хамаатай цолно. Тэгээд би тэгээд L1 цол лидер 1 цолтой боллоо гэсэн. За лидер 1 цолтой болсон хүн одоо нэлээд том амжилт гаргасан. Нэгдүгээр, хоёрдугаарт одоо багтаа нэлээд олон хүнтэй болцсон байна гэсэн утгаараа маркетингийнхаа дагуу лидер цолтой багаасаа тусдаа бүх одоо өөрийнхөө оноог бусад багийн гишүүдийнхээ оноог цуглуулад нэгсэндээ 2000 онооны хажуу оноо барих ёстой. За ингэжээж би өөрийнхөө лидер 1 гэдэг цолыг баттгах нэ. За лидер 1 цолны бас давуу тал нь юу вэ гэхээр лидер цолтойгоо адилхан бүх одоо цолтой цолгүй багуудаас хувь авдаг ба лидер болсон багийнхаа 1-р игнээс нь 8%, 2-р игнээс нь 6% ингээ авч эхэлдэг байгаа. Энэ нь ямар учиртай вэ гэхээр одоо миний багт одоо өсөж яваа том баг бий болсон учраас одоо тухайн лидер цолтой болсон багийн одоо бүх цалин лидер болсон одоо багийн ахлагч руугаа одоо ордог учраас одоо би бол доороо байгаа лидерийн багаасаа зөвхөн 1-2 дугаар игнээс нь тухайн хувьдыг авч эхэлнэ. Бусад S1 2 буюу одоо бусад цолтой цолгүй бүх гишүүдээсээ одоо түрүүний миний дурдсан авдаг одоо урамшууллуудаа бүгдийг адилхан авна гэсэн үг. Дараагийн цол маань болохоор лидер 2. За лидер 2 цол маань бас лидер 1-тэй адилхан доороо би 2 бүтэн лидерийн багтай боллоо гэсэн үг. За лидер 2 болчингуудаа би хажуу оноо 1500 барих ёстой. За лидер 2 болчингуудаа миний түрүүний авдаг бүх урамшууллууд адилхан. Үүн дээр аяллаа урамшууллын маань үнийн дүн нэмэгддэг. Лидер 2 цолноос эхлээд сар бүр 350 мянган төгрөгийн урамшуул миний одоо ID дээр хоримтлагдаж эхэлнэ. Тэгээд дээрэс нь би лидер 2 болчингуудаа 3 дугаар игнээс 5% авч эхэлнэ. Дараагийн цол лидер 3. Лидер 3 цол маань бас би өөрийнхөө багт 3 лидерийн багтай болсон гэсэн үг ба хажуу оноо 1000-ыг барих ёстой. За тэгээд өөрийнхөө оноо болон бусад цолгүй бүх багийн гишүүдийн оноо нийлээд 1000 байх ёстой. За лидер 3 цолноос эхлээд аяллаа урамшуул бас нэмэгдээд сарын 420 мянган төгрөг ордог. Дээрээс нь нэмээд би лидер цолтой багуудынхаа 4-р игнээс нь 5% авч эхэлдэг. За лидер 3 цолны давуу тал. За мастер цолноос эхлээд болвол ерөнхийдөө таны одоо босгосон бизнес одоо нэлээд хөлөө олцсон, тогтвор суурьшилтай болцсон. Үүнээс цааш ерөнхийдөө
болвол баг болвол ингээд автоматар үржигдээд өсөд явцдаг гэсэн ийм Greenway-гийн хувьд судалгаа байдаг. За мастер солны давуу тал нь юу вэ гэхээр би 4 литртэй болсон гэсэн үг. За тэгээд 4 литрээ багтаа болчингуудаа би хажуу оноо 1000-ыг барих ёстой. Хурдан гарааны урамшуул буюу бүртгүүлснээс хойш 6 сарын дотор би мастер цолоо хаасан бол 4,200,000 төгрөгийн мөнгөн урамшууллыг би 6 сарын турш авах ёстой багийн болон өөрийн нэгдүгээр иргэний бүх цалин дээрээ нэмээд тухайн мөнгийг 6 сарын хугацаатай нэгсэндээ би мастер цолоо нээрсэн сараасаа эхлээд тухайн мөнгийг авч эхэлнэ гэсэн үг. За дээрэс нь би маркетингийнхаа дагуу Mercedes-Benz C180 автомашин авч унах эрхтэй болж байгаа. Тэгээ тэрийгээ би 3 жилийн хугацаатай Greenway компанитай гэрээ хийгээд мастер цолоо бариад ажлаа хийгээд машинаа унах ийм боломжоор хангадаг байгаа. Тэгээ компани болохоор миний өмнөөс 3 жилийн хугацаанд Mercedes-Benz компани дилертэй хийсэн миний зээлийг төлөөд би бол машинаа унаад ажлаа хийгээд авах ийм боломжоор хангадаг байна. Тэгээд мастер цолтой болсноос хойш лидерийн багийн 5 дугаар игнээс 3% авч эхэлнэ. Лидер солноос хойш хуримтлагдсан аяллахаа урамшууллаар би жилд 2 удаа компани зардлаар гадаадд үнэгүй аялах ийм эрх бас мастер цолноос эхлээд нээгддэг байгаа. Дараагийн цол мастер 1. За мастер 1 цол маань миний багт байсан 4 литрийн нэг нь литр 3 цолтой болцсон гэсэн үг. Тэгэнгүүт би мастер 1 цолтой болно. За мастер 1 цолноос эхлээд бид нар дандаа багийн оноогоороо өөрийнхөө цолыг татгаж явна. Тэгэнгүүт мастер 1 цолын нийт багийн оноо 30,000 PV байх ёстой. Литрийн багийнхаа 6 дугаар игнээс 3% аваад эхэлчихдэг байгаа. Дараагийн цол мастер 2. За 2 цол маань багийн нийт оноо 1000 PV байх ёстой. Мастер 2 цолны автомашин нь Mercedes-Benz E200 гэсэн ийм бизнес классын машин байгаа. За тэгээд мастер 2 цолныхаа машиныг бас мастерынхаа машинтай адилхан 3 жилийн хугацаатай компанитай гэрээ байгуулад бас 3 жилийн хугацаанд компаниар зээлээ төлүүлээд унж болно. За хэрвээ би мастер цолон дээрээ C180 машинаа авцсан ч юм уу, аль эсвэл би мастерынхаа машиныг, мастер 2-ынхаа машиныг авахгүй гэж үзэх юм бол мастер 2 цолоо би 6 сар барьж чадах юм бол орон сууцны ипотекийн зээлд хамрагдах боломжтой. Түүний нөхцөл нь бас машинтайгаа адилхан. Нэгсэндээ биний байрны урьдчилгаа хэдэн хувь байдیں۔ 30 ч юм уу 20 ч юм уу ипотекийн зээлийн урьдчилгаа Greenway компани төлж байгаа. Тэгээд сар бүрийн төлөлтийг Greenway компани бас төлнө. Лидерийн багийнхаа 7 дугаар игнээс 2% авч эхэлдэг байгаа. За тэгээд дээрэс нь Mercedes-Benz E200 машин, нэг бол Greenway Home төсөлд хамрагдаад орон сууцны ипотекийн зээлд бас хамрагдаж болох нэ. За тэгээд заавалчгүй орон сууц гэхгүй янз бүрийн хаус худалдаж авах бас боломж байгаа. Ерөнхийдөө болохоор 200-аас 400 сая төгрөгийн хооронд тийм орон сууцны ипотекийн зээл юм уу, хаусны тийм зээлийн төсөлд бол хамрагдаж болно гэсэн үг. Нэгсэнд мастер 3 гэдэг маань би багтаа литр 3 гэсэн 3 багтай болох юм бол би мастер 3 гэсэн цолтой болно. Тэгээд нийт багийн оноо 100,000 PV. Тэгээд цолны төрүүчийн бүх урамшууллууд адилхан. Литрийн багийнхаа 8 дугаар игнээс 2% авч эхэлдэг байгаа. Дараагийн цол маань болохоор Grand Master. 3 мастерын багтай. Тэгээд нийт багийн оноо маань 150,000 PV оноо байх ёстой. Grand Master болчоор би лидер цолтой бүх багийнхаа 9 хүртэлх игнээс урамшуулал авна. Тэгээ 9 дугаар игнээс авах урамшуул маань 1% байгаа. За тэгээд дээрэс нь би Grand Master болчихгоо Mercedes-Benz GLE 300 гэсэн ийм машиныг бол компаниас шууд миний нэр дээр бэлгэнд өгдөг байгаа. За ерөнхийдөө болохоор өнөөдөр бол Оросын холбооны улсын зах зээл дээр баг өнжөөд нэг буюу 15 машин
эзэдтэй очдог байгаа. Тэгээ тухайн хүмүүс нь болохоор мастерч байна, гранд мастерч байна. За түүнээс дээш цолтой хүмүүс ч бас байгаа. За манай Монголын хувьд болохоор мастер цолтой 4 хүн байгаа. Тэрээ машин авч унахад бэлэн гэсэн үг ээ. Энэ цолмод болохоор гранд мастер 1 цол байгаа. За багтаа 1 гранд мастертай, 1 мастер 2 цолтой одоо ийм 2 багтай байхад тэгээд багийн нийт оноо 300 мянган PV. Тийм бол гранд мастер 1 цолтой боллоо гэж үздэг ба гранд мастер 1 цолтой болсон хүн юу одоо ямар давуу талтай вэ гэхээр Greenway компани сар бүрийн нийт бараа эргэлтээс 1% одоо ашиг авах эрэхтэй нэгсэндээ хувьцаа эзэмшигч болдог байгаа. Дараагийн цол маань болохоор гранд мастер 2 өөрийнхөө багт одоо 2 гранд мастерын багтай багийн нийт оноо нь 500 мянган PV байх хэвээр. Гранд мастер 2 цолонд одоо дахиж нэг Mercedes-Benz GLS 400 гэсэн машиныг одоо бас өөрийнх нь нэр дээр бэлгэнд өгдөг байгаа. Дараагийн цол маань болохоор гранд мастер 3. Гранд мастер 3 маань багтаа гранд мастерын 3 багтай. За тэгээд нийт багийн оноо 1 сая PV байх хэвээр. За тэгээд гранд мастер 3 цолонд одоо Mercedes-Benz C400 нэг болвол G350 D гэсэн одоо ийм 2 машины сонголт байгаа. Тэгээд өөрийнх нь одоо өөрт нь одоо ямар машин илүү таалагдж байна. За энэ 2 машиныхаа аль нэгийг одоо сонгоод өөрийнхөө нэр дээр шууд одоо бэлгэнд авч болно гэсэн үг. Тэгээд Greenway компани нийтдээ 5 төрлийн Mercedes-Benz машин болвол одоо бэлгэнд өгдөг. Тэгээд ерөнхийдөө бол Greenway-гийн хамгийн сүүлд гарсан статистик ерөн судалгаагаар бол 2-7 хоногийн дотор мастер цолоо нээжсэн байна. Хамгийн сүүлд буюу сая 2020 оны 12 сард гранд мастер 1 цолтой 28 настай Эрхүү хотод амьдардаг охин бол гранд мастер 1 цолтой буюу одоо компани нийт бараа эргэлтийн одоо сар бүрийн ашигаас нь 1% авах ийм боломжтой гранд мастер 1 цолоо одоо хаасан байгаа энэ охин. Greenway компанийн хувьд бол маркетинг нь маш хөнгөн. Тэгээд дээрэс нь эхний 7 хоногоос цалиндаа хүрэх боломжтой одоо ийм олон давуу талуудтай ийм компани байгаа. Тэгээд ерөнхийдөө 2020 оны Оросын холбооны улсын зах зээл дээр хамгийн эрэлт хэрэгцээтэй компаниар нэгдүгээр, хоёрдугаарт Оросын холбооны улсын зах зээл дээр ажилладаг MLM компаниуд дотроос одоо сүүлийн 4 жил дотор маш эрч хүчтэй ирсэн Greenway компани 2021 оны 1 сарын статистик судалгаар сарын бараа эргэлт нь 2 тэрбум рублээр одоо тогтоогдсон байгаа Greenway компани. За ингээд Greenway компани цол болон түүний ашиг тусын талаар товч мэдээллийг та бүхэн танилцууллаа. Анхаарал тавьсан баярлалаа.